Америкийн нэгдсэн улс болон Европын холбооны хориг газрын тасны үнийн уналт рублийн ханшийн буурал зэрэг нь манай хойд хүрч Оросын холбооны улсын эдийн засаг сүргээр нөлөөлж байгаа. Мягмар гарагт рублийн ханш түүхэн доод түвшинд хүрч жилийн ихэнх үеэс 63% буурсан. Гэхдээ эдийн засгийн энэ бүрхэг байдалд Оросод ерөнхийлөгчөө буруутгалгүй харамж түүнийг урд үрдийнхаас илүү дэмжиж байгааг судалгаа харууллаа. Социологийн судалгааны Левада Центр хэмээх төрийн бас байгууллагын судалгаагаар ерөнхийлөгч Владимир Путин Оросын ард түмний хамгийн ихтгэлтэй хүн хэвээрээ байгаа юм. Судалгааг Оросын албаны улсын 46 мужийн 1600 иргэдийн дунд явуулсан байна. Судалгаанд оролцогчдын 57% нь ерөнхийлөгч Владимир Путиныг хамгийн ихтгэлтэй төрийн тэргүүн гэсэн байна. Мөн 85% нь Путиний болго үйл ажиллагааг цаашаа дэмждэг гэжээ. Эдийн засгийн уналтанд орно гэж байгаа ч одоогоор ямар нэгэн өөрчлөлт надад мэдрэгдээгүй л байна. Харин ирээдүйд бол магадгүй юм. Эдийн засгийн хямрал бидний амьдралд тодорхой нөлөөг одоохондоо үзүүлээгүй байгаа. Гэхдээ л би санаа зовж байна. Ийхүү Владимир Путинд өндөр ихтгэл хүлээлгэж байгаа нь хоёр хүчин зүйлтэй холбоотой гэж судлаачид тайлбарлаж байна. Нэгдүгээрт 1998 оны санхүүгийн хямралын үед рублийн Америк доллартай харьцах ханш 70% буурч байсан удаатай. Гэхдээ тэр үедээ харьцуулахад одоогийн засгийн газар инфляцийг сайтарх хийж чадаж байгаа юм. Тиймээс инфляцийн дарамт байгаа хэдий ч ард иргэд эдийн засаг удахгүй сайжирна гэдэгт итгэл дүүрэн байгаа юм. Хоёрдугаар геополитикийн сөрөг нөлөөлөл буюу Оросын холбооны улсад үзүүлж байгаа барууны хориг нь Оросуудыг илүү их оромж эв нэгдэлтэй болгож цаашлаад Путиний байр суурийг улам батжуулж байгаа юм. Рублийн ханш өснөх гэж би бодож байгаа. 2008 оны хямралч гэсэн үгнийг баталж байсан шүү дээ. Рублийн ханш өснө Америкчуудаас болсон гэдгийг Оросын ард түмний олонх нь ойлгож байна. Тиймээс Оросын ард түмэн урд үрдийнхаас ч илүүтэйгээр ерөнхийлөгч Владимир Путиныг дэмжиж байгаа юм. We'll be right back.